Өдөрлөгтөн үүссэн цагаасаа эхлэн тогтоо тогтоо орчинд ажиллаж амьдрахыг тэмүүлсээр ирсэн. Энэ хүсэл тэмүүлэл хүн төрөлхтөн цаашлаад улс үндэстний хөгжлийг тодорхойлох нэг хэмжүүр болж, улс орнууд барилгын угсралтын салбарын хөгжлөөр уралдан хөгжиж дэвсээр байна. Манай улс ч мөн зах зээлийн нэгэн жишэлдсэн 1990-ад оноос эхлэн дэлхийн хөгжил рүү аажим аажмаар төгсөр өдгөө бараг хин зэрэгцэж байгаа нь та бидний орчин тойронд сүндэрлэж байгаа орон сууцны хороолол, барилга байшингуудаас илхнэ харагдаж байна. Тэгвэл Монгол улсын өнгө төрхийг тодорхойлж байгаа барилгын салбарын нэгэн хэсгийн ачааг үүрч яваа Бумбад компани үүсгэн байгуулагдаад даруй 15 жилтэйгээ зологчээ. Хүнээр бол өсч дэвжих насан дээрээ яваач энэ компани 200 орчим хүнийг ажлын байраар хангаж улс орны бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулсаар байна. За, Бумбад компани бол 2003 онд албан ёсоор үүсгэн байгуулагдаад дэд захирал болох Одхуу, ерөнхий инженер болох Ууган Баяр бид анхны нөхөө компани шарыг тавьж үүсгэн байгуулж байлаа. Энэ хүү компани зураг төслийн үйл ажиллагаагаар эхлээд өнөөдөр барилга угсралт шугамшилж, инженерийн шугамшилж, өндрийн цахилгаан, сантехникийн угсралт, дотор гадны монтажууд хийж гүйцэтгэх хүчин чадалтайгаар үйл ажиллагаа явагдаж байна. Бидний үүсгэн байгуулсан цагаас хойших замнал хийж бүтээсэн ажлын маань үр дүн өгөөж өнөөдөр Монгол улсын бүтээн байгуулалт томоохон хувь нэмэр оруулсан бүтээн байгуулалтууд болжээ. Энэ хугацаанд бид нар эргээд ингээд бодоход хийсэн бүтээснээ ингээд эргээд харж байхад талдаа оноо онсон зүйл нэх юм уу да. Хийсэн бүтээсэн маань үнэхээр хараад явж байхад хийсэн ажлынхаа ажгаар, бүтээсэн барилгынхаа ажгаар явхад өөрөө хамт олноороо энийг хийж гүйцэтгсэн ажилчдаараа тэр дундаа гар бие нийлж сэтгэл санаа бүхэл зүйлсээ зориулан гүйцэтгсэн ажилчдаараа л их барахдаг та. Барилга угсралт гадна дулааны ажил гүйцэтгэдэг Бумбад компани гол баг нь гэж хэлж болохоор ерөнхий инженер л гэхэд компани үүсгэн байгуулагдаад 3 сар болж байхад амжилттай холбож байжээ. Түрээсийн офисоос эхлэн үүсгэн байгуулагчтайгаа хамт өдийг хүртэл зүтгэсэн тэрээр нийслэлчүүдийг үндний цэвэр усаар хангах шугамын ажил, 10,500 айлын орон сууцны дулааны шугамын ажил гээд тоочод байвал түүний хийсэн ажил мундахгүй олон. Хоёр мянг гурван онд Оо телехан эндэрэмжт барилгын коллежийг төгсчихсэн. Тэгээ төгсөөд дараа жил нь 2004 онд Бумбад компанид инженерээр орж исэн. Тэр үед бол яг дөнгөж компани байгуулагдаад 3 сар болж исэн. Тэгээд одоогийнх шиг юм суур бацтай, юм олон ажилчинтай өөрсдийн гэсэн байрын сууцтай байгаагүй. Хуучин хичээл ороолын арктай байр гэж үздэг шүү дээ. Тэнцэн ахи усны салон гэж байсан. Тэрний яг үүдний өрөөнд цахилтай хойлоо нэгэн шөнө, нэгэн өдөр сууж зураг зурдаг байсан. Тэгээд тэр үүдний өрөө маань жижигхэн. Ерөөсөө нэг ширээ, нэг компьютер тавилт таарчдаг. Тэгээд уртаашаа нэг 2 метр өргөшөө 1 метр өрөө байсан. Тэгээд эхэлжилээ. Нэг компьютер, нэг санал ширээтэй. Одоо бол манай компани ер нь одоо яг энэ нийгэм ах хүч чиглэлийн гадны инженерийн шинжилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд дундаа бол ихний арт бол зөв ёсоор тооцогддог компани болсон байна. Бумбад компани нийгмийн хариуцлагынхаа хүрээнд ажилчдаа орон сууцаар урамшуулахаас гадна автомашин гэргээд амьдрал ахуйд нь хэрэгцээтэй зүйлээр шагнаж урамшуулдаг. Ингэснээр ажилтнууд арга эртээ санаа зовох зүйлгээр ажиллаа хийж, энэ хэрээр ажлын бүтэмж нь нэмэгддэг байна. Бумбад компани ажилчдынхаа нийгмийн асуудлыг үе шаттайгаар шийдгээс гадна ажилчдаа урам зориг өгөх үүднээс байгалийн сайханд аялуулах арга хэмжээг жил бүр зохион байгуулдаг. Энэ аялалдаа жил бүр төлөвлөгөөтэйгээр дотоодын болон гадаадын аялал зохион байгуулж, байгалийн сайханд аялуулж ажлын ачааллыг нь
тайлдаг юм аа. За манай компани Азийн хөгжлийн банк Европын хөрөнгө оруулалтын банкны хөнгөлөлттэй зөвлөрийн хэрэгжиж байгаа нийслэлт гэр оролтыг хөгжүүлэх хөрөнгө оруулалт дэмжих хөтөлбөр төслийн үрээд баян өшөөдийн төвийн усан хангамжийн 1000 м кубын огтамжтай усан сан төгөөг шугам хоолой 3.4 км шугамын ажлыг гүйцэтгэж байна. Одоо энэ нөхцөлтэй ажил бол 90% явж байна. Бид нэр 2019 оны 5 сард гэрээг дуусгах үүрэгтэй ажиллаж байгаа. Энэ гэр ороллын оршин суугчдыг ундны цэвэр усаар байнгын хангах. За нийтдээ энэ баян өшөөд дитүбан болохоор 160 гаад дахин төлөвлөлт хийгдэж байгаа. За энэ ажлын хүрээнд манай компани энэний өмнөх жил бол Бохор усны гол магистраль шугам 6.3 км урттай 600 гүн шугамыг одоо энэ яг байршлаар нь ярих юм бол баян өшөө зүүн салааны баруун салаар руу салдаг тойрог уулзуураас урагшаага 6.3 км яваад 5 шар хүртэл Бохор усны 1200 коллектор дээр авч холбох юм том ажлыг гүйцэтгсэн байж байгаа яг энэ төслөөрөнд. Ирээдүйд цогцлбор хорооллоо гэд Баянгол дүүргийн 20 дугаар орооны нотог зэвсгэр дээр ирчихсэн байж байна. Энэ хороол маань нийтдээ 10500 айлын орон сууцны хороол төлөвлөгдсөн. Эхний ээлжийн хороол барилгууд нь бол ашиглалтанд ороод явж байгаа. За энэ хороолын Бохор ус татан зайлуулалт маань төвийн Бохор усны шугамд бол өөрийн урсгалаар бол холбогдох боломжгүй. Тийм учраас төвийн Бохор усны шугамд бол ноцоос станцын тусламжтайгаар ноцоосор шахаж Бохор усаа бол зайлуулахаар төлөвлөгдсөн. За энэ хороллын маань нийт Бохор ус нь бол 5 км орчим шугамтай. 250-аас 500 мм диаметртэй. За тэгээ ноцоос станц дотор бол одоо бид нэр ороод ирчихсэн байж гэн. Энэ ноцоос станц маань бол нийт 700 м куб цагийн бүтээлттэй. Хоёр ноцоостай, нэг нь ажлын, нэг нь резервний гэсэн. А резервуар нь болохоор өөрө 400 м кубын багтаамжтай. Ийм барилга байж байгаа. За энэ барилга маань бол нийтдээ бүрэн сутгамал хүнд төвшөлтөй хийцтэй барилгатаа ордог. А яагаад гэх юм бол туул гол болон дунд голын хоёр голын том голын сав дунд оршдог. Хөрснөө ус ихтэй. За яг бидний зогсож байгаа 0 төвшин буюу үүнээс доош сөрийн одоо бүр доотлог олны төвшин хүртэл 8 м. А үүнээс дээш 4 м өндөртэй ийм битүү сутгамал хийцтэй хийцлэлтэй барилга байгаа маа. За энэ барилгыг бол байхад мэдээж хөрснөө усны төвшин бол өндөр байсан. Хүндрэлтэй зүйлүүд бол гарч ирсэн. Ерөнхий инженер Ууган Баяр хүмүүс амьдралаа холбох аз жаргалаа бүтээх гал голомтыг барьж бүтээх хүсэлд гар бие оролцож байгаагийнхаа хувьд өрийн ажилдаа хариуцлагыг нэгт тавьдаг. Энэ зарчим нь мөр зөрөгцөн ажиллаж, мэрэгжил нэгт нөхдүүд болон удирдлагын дор нь ажилладаг залууст үлгэр дуурайлал болсоор иржээ. Анх 2014 онд энэ компани туслахаар ажилд орж исэн. Тэр цагаас хойш нэг Гагнуурын сургалтанд суугаад зэрэг аваад одоо ингээд Бөмбөт компанийхаа Гагнуурч нар ажиллаж байгаа. Тэгээ ерөнхий инженер Ууган Баярынхаа удирдлагын дор ажил хийдэг. Хувийн талаасаа бол одоо ер нь нийтлэг тэгээ нийт зантай гэхүү хамтарч ажиллахад төшөктэй. А тэгээд ажилчин бид нарт бол одоо зааж сургаж ер нь зөвлөж аль болох юмыг ер нь зөв талаас нь хэлж өгч ярьж өгдөг төө. Бид нарт багаар ажиллах болон өөрийгөө тэгж өсөд дэвжихэд айгүй тийм чиглүүлэг болж чаддаг. Тэгээд шин санааг айгүй их дэмждэг. Тэгээд шинээр хийж бүтээж байгаа хэнийгч болов багтаа авч ажиллаулаад ингээд чадварлаг тийм гагнуурчид одоо ажилчдыг би болгодог. Тэгээд хамт ажиллахад урамтай сайхан байдаг. Тэгээд бид нэр одоо Монгол улсын хэмжээнд бас нэр дуртаар бас хөөрхөөргийн том том тийм бүтээн байгуулалтуудыг хийсэн. Тэр бүтээн байгуулалтанд миний гар би ерөнхий инженерийнхаа удирдлагын дор ингэж оролцож явснаар амжилттай баталгаатай тийм сайн бүтээлүүдийг бас гаргасан байгаа. Олон аавын хүүгүүдийг амьдралтай залгуулж, ажил хөдөлмөрт сургаж яваа түүний бахархал их энгийн. Гар бие оролцож хийж бүтээсэн ажлынх нь үр дүнд нэгч хэсэн гэр бүл
аз жаргалтай амьдарч байгааг харах. Бахархан хийдэг ажлынхаа буйнаар өөрөөчөө харгаар амьдрал ахуйгаа хинээс ч дутахгүй авч явж байгаа нь Бомбод компантай амьдралаа холбосны үр шим гэж бодож явдаг нь хийж байгаа ажилд нь хүч нэмдэг гэлтэй. Яг анханасаа тэгэл сурцсан л дөө. Бүр анх би чинь гэртээ ирэхгүй нөрөөтэй байнг гэж ойлал ажил дээр очиж исэн үе бас байдаг. Би Сэлэнгийн цаанаур гэж явтан бас маш олон сараар явж байгаа байхгүй. Тэгэл тэр хугацаанд нас хүүхдүүд аваа санах гэж тэр хугацаанд нэг амрах өдөр нь бас хүүхдүүдээ суулгаад нэг очиад нэг аав дээр очиад бас ирэх үе байна. Ирэхдээ тэгэл өглөө том охиноо ингээд суулт нь оруулж өгөөл. Тэгэл цэцэлэгт оруулж өгөөл. Дараагийн охиноо оруулж өгөөл. Тэгэл эхлээл ингээд аваад бүгдийг аваад цоглуулсараад орой 5 цагаад багаагаа оруулж ирээл. Тэгэл хоол цагаа хийгээл. Тэгж ил орой нөхөр орж ирнэ. Тэгэл өдөр бол юу нэг имерхүүл өнгөрөн дөө. Хүн чадвартай ч бай, чадваргүй ч бай. Гол нь хийж байгаа ажилдаа чин сэтгэлээсээ хандаж, цаг үргэлж суралцаж, мэдлэгийг эрхэмлэх нь өөрөө тэр хүний өөдлөн дэвших боломжийг бүрдүүлдэг гэдэг үгийг тэрээр хэлэх дуртай. Тиймээс дулааны сантехникийн ажлыг хүний амьдралын таатай нөхцөлийг бүрдүүлж байна гэж бодож, чин сэтгэлээсээ хийх нь чухал гэдгийг ажлынхаа зарчим болгочээ. За, ер нь бол сантехник санит Тэрнэ техничский гэдэг бол эрүүл ахын техник гэсэн үг л дээ. Өрчлөл үү дээ. Тэгэхээр одоо эрүүл ахуй талаасаа хүний яг амьдрч суух нөхцөл тав дахь орчинг бүрдүүлэхгүй юм бол хичнээн дөрөн сайхан хантай байшин барьд бол нэг байхгүй. Тийм учраас тухайн барилга байгууламжийг объектийг одоо ер нь тансаг зэрлэл рүү гэх юм хүн амдрын суух нөхцөл бололцоог одоо хангадаг тийм буйнттай хүмүүсийн унтны усаар хангадаг тийм буйнттай мэрэгчл учраас төмний төлөө юм хийж ингэж л бодвол хэрэгтэй. Тий, ер нь бол хүн мэрэгчлтэй хайртай байгаад төмний төлөө юм хийгээд явах юм бол аяндаа тэгээд өөрөө өргөдөөд явчихдаг. Эзэмшсэн мэрэгчлэрээ амжилт гаргаж, хувь хүнийхээ хувьд өсөн дэвжгэд мэрэгжилтэд хайртай байх нь энэ бүхний үндэс гэдгийг Бомбод компани ерөнхий инженер Ууган Баярын ажил амьдралын замлаас та бэлхнээ харж байна. Тиймээс толгой иргэн амжилтыг мөрөөдөж, гар хөмкөж суухын оронд яг одооноос хөдөлмөрлөж, хүний хөдөлмөрийг шударгаар үнэлж байна. Нийгмийн хариуцлага компанид тууштай, хичээл зүтгэлтэй ажиллавал таа ч гэсэн амьдралаа бүтээж чадна гэдэг урмын үгээр энэ хүн төлөвлөгөө жаргаа. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөв булчирхан өрөвсөл, бэлэгрэхтний хөвчрөл, чадамхыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Туяа амгалан эмнэлгийн бөөр төрөв үлчрэхийг эмчилдэг дагнсан эмнэлэг өгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд иргэн мөдөгч тав хүндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөв үлчрэхийн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг өгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослолын хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж онжилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхай бүхийг бөөрийн өвчлөлөө эзэлж байна. Бөөрийн өвчлөлийн үед ойр орон шиих, шиэс шар утхын үнэртэй нүрэ орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт ихсэх, амархан ядарх, үс унах гих мэдээ шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь баг хэмжтэй, цүстэй, үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бүрний дутагтал орох аюултай. Энэ үед дүлж шиг, шинс үлдэх, цайв орчмоор халуун орчгийг хүндэрч өгдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бүр төрөлхийн үрчлэгийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аруудыг хослуулан
үр дүнтэй имжлэх бай. Монгол төрөв үлчирхэн архаг үрүсэл ба төрөв үлчирхэн томорлын үед урамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориултай тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэр үзэгч давгны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлчирхэн хурц үрүсэл бол одоо томорлын үед за урамлын гаралтай лаг гэгээд аман тусгай урамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмчилгээ нь дотор, урлог, боломжит эмчилгээ, сэргээн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнит резонанс шатхуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889-9082. Туяа амгалан эмчилгээ. Гэр бүлэрээ сурангаа ажилцгаая. Боловсролын экспо 2019. 15 жилийн туршлагатай Edulion компани ээлжид боловсролын экспого 3 дугаар сарын 29-31-нд 13 дугаараа зохион байгуулах гэж байна. Экспод аль биесний англи хэлтэй улс орнууд болох Австрал, Америк, Ирланд, Сингапур, Филиппин улсаас суралцах талаар бүх төрлийн мэдээлэл зөвлөгөө өгөх болно. Та тус боловсролын экспод ирснээр Австрал улсад гэр бүлэрээ сурч ажиллаж амьдрах. Аяллийн визээ сургалтын визээр солиулаад ажиллах. Америкийн нэгдсэн улсад Америкийн виз гарал сайтай шилдэг 30 сургуульд элсэх. Хүүхдээ сургууль цэцэрлэгт өндгүү хамруулах. Ирланд улсад Европын хамгийн тайван өндөр хөжилтэй оронд хэлний бэлтгэл суралцах. Банкны баталгааны уян хатан нөхцлөөр визээ амжилттай авах. Филиппин улсад виз мэдүүлэх шаардлагагүй. Англи хэлийг хамгийн хямд үнээр эзэмших зэрэг мэдээлүүдийг үн төлбөргүйгээр авах боломжтой. Экспоны үеэр бүртгүүлсэн хүмүүст онгоцны билетийн $200 хөнгөлөлт болгоно. Экспо 3 дугаар сарын 29-30-31-нд Blue Sky Tower-ын 1 давхарт зохион байгуулагдана. Зөв сонголт ирээдүйн баталгаа. Edulion 15 жил. Солонгос сурцгай 13 дугаар хаврын хамгийн том боловсролын экспо. Экспо 2019 оны 3 дугаар сарын 29-30-31-нд Blue Sky Tower-д зохион байгуулагдах бөгөөд Америк, Австрал, Англи улстай харьцуулахад 5-10 дахин хямд төлбөрөөр 22-100% тэтгэлэгтэй Солонгос улсад сурцгай. Виз гаралд 99% баталгаатай. Төрүүлж бүртгүүлсэн ихний 100 хүн сургалтын төлбөрийн тэтгэлэг, онгоцны билет, өргөдсөн сургуулиудын гарын бэлэг зэрэг бөөм бэлэгтэй суулганд хамрагдах боломжтой. Манай компани нь 2004 оноос одоо хүртэл 3000 гаруй оюутан залуусыг амжилттай сурвалжуулж байгаа. 15 жилийн ариун туршлагатай учир виз гаралд 99% баталгаатай гардаг. Мөн Солонгосын итгэмжлэгдсэн шилдэг сургуультай аль биесний гэрээтэй хамтран ажилладаг учир элчин сайдын яамд банкны баталгаа, батлан даагч шаардлагагүйгээр онлайн визээ ажлын 3 хоногт авах боломжтой. Та Солонгосын бүх хотуудад байршилтай зэрэглэл өндөр сургуулиудад хэлний бэлтгэл, бакалавр, магистр, докторантад суралцах боломжтой. Манайхаар дамжин суралцаж байгаа 3000 гаруй оюутан залуусыг гэмт халдлагад өртсөн, улгаад изүүлсэн алдсан, бидний гэмтэл учруулсан зэрэг тохиолдол гарч байгаагүй ба аюулгүй тавин байдлаараа Солонгос улсын дэлхийн улс орнуудын эхний харвд жагсдаг. Эрүүл мэндийн даатгалд 1 жилд 300 мянган төгрөг төлөөд эмчилгээ үйлчилгээгээ 80-90% хөнгөлүүлж авдаг нь Монгол дахь эрүүл мэндийн даатгалтай адилаар эмчилгээ үйлчилгээ авах боломжтой. Түүнчлэн Edulion компани бусад компаниудтай харьцуулахад суралцагчийн виз гарснаар үйлчилгээгээ дуусгадаггүй. Тухайн оюутны дүнгийн мэдээллийг үлрэл болгон эцэг эхтэн танилцуулдаг ба хэлний бэлтгэлээ төгсөөд бакалавр, магистр суралцах болоод Монголд иргэн ирэх хүртэлх бүхий л хугацаанд байнгын эргэх холбоотойгоор ажилладаг. Дахин сануулхад Expo маань 2019 оны 3 дугаар сарын 29-30-31-нд ердөө 3 хүн өдөр Blue Sky Tower-д зохион байгуулагдана. Edulion компани 15 жил. Зөв сонголт ирээдүйн баталгаа. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондроксид. Үе мөчийн хөдлөгөн өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондроксид. Үе мөчийн хөдлөгөн өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар.
Ирчүүдийн хоёр дахь зүрх гэж нэрлэгддэг төрөв булчирхай нь хушгины хэмжээтэй шулуун гидсний урт давсагны доор байрладаг ба төрөв булчирхайн шүүрлэл нь өрийн шингэний 30% бүрдүүлээд зогсохгүй эр бэлгийн амьдрах нөхцөл хөдөлгөөнийг идэвхжүүлж өгч байдаг байна. Мөн төрөв булчирхай нь дэлхийн үйл ажиллагаа хэмээн явагдахад чухал нөлөө үзүүлдэг. Харин эрэгтэй хүн нас ахихын хэрээр төрөв булчирхайд өөрчлөлт орж томордог ба өрөвсөл, шохоожил, томролт зэрэг өвчлөлүүд тохиолддог бол орчин үед амьдралын буруу хэвшил төрөл бүрийн шалтгаануудын улмаас залуучууд мөн ихэр өвчлөх болсон. Хэрвээ эр хүн танд хэвлийн доод хэсэг цавруу хатгаж, хүлэрч чийг дах, шодоо тэмцэг орчим өвдөх, шүн олон удаа босч бие засах, шээхэд өвдөх, дутуу бие зассан мэт санагдах, удаан тасалдаж дүлүүлж байж гарах, бэлхийн чадах муудах, ууцаар өвдөх, өрийн шингэн гадагшлах үед эвгүй мэдрэмж төрөх, дээрх ширэнч тэмдгүүдээс 2-3 зуур илэрч байвал та өөрийгөө төрөө булчирхан өрөвсөл томролтой байж болзошгүй хэмээн үзэж анхаарах цаг болж байна. Та цаг алдалгүй эмчит хандхаас гадна төрөв булчирхай лаан хэрэглээд үзээрэй. Энэхүү төрөв булчирхай лаан Verbenakifis analis зэрэг 11 төрлийн ховор ургамлын түүхий эдийн найрлагатай 100% ургамлын гаралтай бүтээгдэхүүн юм. Мөн төрөв булчирхай нь гадна талаараа хайслаг бүрхүүлтэй байдаг учраас эмийн өвдөл зовирыг арилгахад үр дүн багатай байдаг. Харин энэхүү лааны давуу тал нь хоол боловсруулах эрхтэнд зочрол өгөхгүй, хэрэглэхэд хялбар, шулуун гисэр хэрэглэдэг учраас үр дүн сайтай. Жирен лаг төрөв булчирхай томрол шээсний сүвэр халуун өргөх хорсох дүлүүлж шээх гэдэс санхан өвдөх шээс тусагнах дотор халууныг арилгах шээс хөх үед өглөө оройд хэрэглэх ба үрсэмжилгээ нь 30% болдог. Та эрүүл мэндэ сөрөг нөлөөгүй жаргуугаар олгогддог 100% байгалийн гаралтай жирен лаг хэрэглээд эмчилгээний өндөр үр дүнг мэдрээрэй. Салбартаа тэргүүлэгч санхүү менежмент академи нэгтлэн бодох бүртгэлийн 45 хоног болон 3 сарын эрчимжүүлсэн сургалтанд шинэ нэлсэлт авч эхэллээ. За манай академи хүний нөөцийн менежмент нэгтлэн бодох бүртгэлийн богино хугацааны эрчимжүүлсэн сургалтанд нэлсэлт авч байгаа ба энэ сургалтаар үйл ажиллагаагаа явуулдаг. Манай сургалтын давуу тал нь онол практикийг болон хэрэглээний програмыг өндөр түвшинд өгдгөрөө ач холбогдолтой юм аа. Сургалтын давуу талаас дурдвал бүх хичээл 100% практик зориулсан ба ажилдаа хүмүүс зориулсан бямгаргийн анги хичээлүүлдэг. Аж ахуй нэгж байгууллагын татвар санхүү нийгмийн даатгалтай холбоотой бүх тайлангуудыг гар аргаар болон компьютер санхүүгийн програмтай хослуулан суралцдаг. Би энэ сургалтын сууснараа маш богино хугацаанд нэгтлэн бодох бүртгэлийн үндсээс сэтлэн аж ахуй нэгжийн татвар санхүү нийгмийн даатгалын шимтгэлийн болон бусад тайлан гар аргаар болон компьютер санхүүгийн програмтай хослуулан гаргаж сурсандаа баяртай байгаа. Багш нар ажлын дадлага туршлагатай ба суралцагч бүртээ тулч ажилладаг. Компьютерийн офисын хэрэглээний програмуудыг хэрэглээний түвшинд эзэмшүүлдэг. Суралцах хугацааны сурах бичиг гарын авлагаар суралцагчтай бүрэн хангадаг. Сургалтын орчин, сургалтын базар бүрэн хангагддаг. Суралцагч дарын хичээлийн бус цагаар багш нараас нэмэлт мэдээлэл зөвлөгөө авах бүрэн боломжтой ба суралцахыг хүсэгчэддээ өглөө 9-11 цаг өдөр 12-14, 15-17 цаг, орой 18-20 цагуудаа суралцах боломжийг олгож байна. Бүх ангиудаа компьютер англи хэлний хичээл нэмэлтээр ордог учраас олон талын мэдлийг нэг дараас авах боломжийг олгодог төдийгүй нэг жилийн эхний академик ангийн оюутан бүртээ жолооны сургалтын 100% эрхийн бичиг, оюутны автобусны хязгааргүй зорчих эрхийн карт болон фитнес спиннингэр хичээл хэрэгүүдийг билгэлэж байна. Санхүү менежментийн академид суралцаж байгаа оюутнууд Монголын томоохон компаниудад ажлын байрны дадлагын өөрийгөө таниулах бүрэн боломжтой төдийгүй ажлын байртай болдгоо. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондроксид. Үе мөчийг хөдлөгн, өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод вэ нөө? Хондроксид. Үе мөчийг хөдлөгн, өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Ходоодны үргэлжил ба ходоод гидсний шархлаа нийгмийн эрүүл мэндийн тулгамдж буй хоёр тэргүүлэх асуудал юм. Ойролцоогоор 10 хүн тутмын нэг нь амьдралынхаа хугацаанд ходоод гидсний шархлаатай болдог. Шархлааны тэргүүлэх шалтгаан бол ходоодны дотор давхарга болох салс түбэрхүүлд амьдардаг мушхэ хэлбэр бүхий H. pylori бактери юм. Helicobacter-ийн халдвар нь архаг үрвсэлд хүргэж салстыг эмзэгшүүлж шархлаа үүсгэхэд хүргэдэг. Олон улсын эрдэмтэд судлаачид ходоодны Helicobacter-ийн агууламжийг багасгаж эрүүл байхад туслахад чиглэсэн олон арван судалгаа шинжилгээ хийж ирсэн билээ. Эдгээр судалгаа шинжилгээний ажлуудын ололт амжилтын зорилго нь Helicobacter-ийн халдварыг аюулгүй, үр дүнтэй хэн харгайг бий болгох явдал юм.
микробиотын судалгаа болон хөгжүүлэлтэнд эргүүлэх байр суурь эзэлдэг компаниудын нэг болох BioCare Копенгагийн компани нь одоо хеликобактерийн төвшинг зохицуулах шин шийдэл санал болгож байна. Орчин үеийн эмчилгээний инновацийг танд санал болгодог PharmaVision компаниас энэхүү хеликобактерийн эмчилгээний шин шийдлийг танилцуулж байна. Пайлопас бол лактобициллас реутеригийн патентчүүлсэн омгийг агуулсан нэгдэл билээ. Энэ нь ходоодны хеликобактери агуулмжийг өвөрмөцөлтөөр багсгадаг. Пайлопасын гадаргуугийн онцгой бүтцэн хеликобактерийн гадаргын бүтц хооронд өвөрмөцөөр харилцан үйлчилдэг. Хеликобактери ба пайлопас хооронд харилцан үйлчлэх когрес ургуулын түнд бөөгнөрөл үүсдэг. Үүний дараа энэхүү когретуудд хоол боловсруулах замаас гадагшилдаг байна. Судалгаагаар пайлопасыг 2-7 хоног хэрэглэхэд хеликобактерийн агуулмж багасж байгааг илрүүлсэн. Энэхүү үр дүн нь хэрэглэхээ зогссноос хойш бүр 6 сарын дараач илэрч байсан. Пайлопас. Хеликобактерийн эмчилгээний шин шийдэл. PharmaVision. Эрүүл мэндийн шин алсын хараа. Иргэд эрүүл мэндийн даатгалаараа улсын эмнэлгээр үйлчлүүлэх хүсэлтэй байдаг боловч ачаалл ихтэйгээс болоод үнэтэй хувийн эмнэлгийг зорихоос өр аргагүй болдог. Харин гигийн ар уур эмнэлэг нь ард иргэдийнхээ эрүүл энхийн төлөө эмнэлгийн цогц үйлчлэгийг нэг дорд төвлөрүүлэн эрүүл мэндийн даатгалаар үнгүй үйлчлж эмчилдгээрээ олонний талархлыг хүлээгээд байна. 18-с дээш насны хот хөдөөгийн харьяалал харгалзахгүй эрүүл мэндийн даатгалтай Монгол улсын иргэн та өөрт тохирох шинжилгээний багцуудаа сонгож урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ үн төлбөргүй хамрагдах. Мөн Илэг Бүтэн Монгол төслийн хүрээнд илэгний БЦ вирусыг илрүүлэх 21 итгэмжлэгдсэн лабораторийн нэг нь тус эмнэлэгт байрлаж байгаа ба эрх бүхий эмч таны эмчлэн хяналтанд авахын зэрэгцээ даатгалаараа вирусын эмээ тухайн эмнэлгээс авах боломжтой. Ингэснээр та цаг цаваа хэмнэж бүхэл шаардлагатай эмчилгээ үйлчилгээг нэг дороос авах боломжтой болж байгаа нь. Мөн Монголд анхудаа хүндрэлтэй тооцогддог бүрэн тасарсан мүүч залгах, чөлөөт зөөлөн идэх судастан шилжүүлэх, ясны хугарал суддас шүрмэс залгах мэс заслуудыг сүлийн үе микроскопыг ашиглан хийх бичил мэс зэсл эмнэлгийг нэгэд байгаа тул та бүхэн цаг алдалгүй аливаа осол гэмтлийн үед гигийн ар уур эмнэлгийг зорход чанартай эмчилгээ үйлчилгээг цаг алдалгүй авах бүрэн боломжтой болсны дуулгая. Мөн тус эмнэлэг нь бүх төрлийн шинжилгээ, ходоод бүдүүн гэдсний дуран, эмэгтэйчүүд дөрөвдийн эхо, дотрын эхо, эрэмтхийн уламжлалт эмчилгээ, шүд эрүүнүүр хүүхэд чих хамар хоол, физик эмчилгээ, өдрийн эмчилгээ, хүний удам зүйн эмчилгээ, дааврын шинжилгээ, үйний PRP эмчилгээ, хануур хорхон эмчилгээ, гоо засал, мөн уруулын сэтэрхий дэлдэн чихийг засах буюу сэргээн засах мэс заслуудыг тав тухтай орчинд чадварлаг боловсон хүчин өндөр хүчин чадал бүхий тоног төхөөрөмжийн тусламжтайгаар эргэж та бүхэнд хийж эмчилж үйлчилж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг 88115516-91-92-4 дугаараас аваарай. Өртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үй мөчиг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Үй мөчөртөнд хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үй мөчиг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Талын цэцэгсээс таны ярсэн. Божс брэнд. Хүмүүр тэр дундаа бүсгүүчүүд бид өөгөө цэвэрхэн өнгөлөг толгоор арьстай байж хиний ч өмнөөс нүур бардам харахыг хүсдэгч Монгол орны эрсдэл уур амьсгал олон зүйлээс шалтгаалж та бидний арьс амархан өнгө алдаж хөвшөрдөг. Хичнээн үнэтэй гадны брендийн гоо сайхны бүтээгдэхүүн авч хэрэглээч энэ нь хэрэгцээ шаардлага төдийлөн нийцэхгүй үр дүн муутай байх нь харамсалтай. Тэгвэл яг л Монгол бүсгүүчүүдийн арьсны онцлогоо тохирсон Божс нэрийн Монгол брендийг талын цэцгсээс таны арьсан дураатайгаар Божс косметик компани хамт олон эх орондоо үйлдвэрлэн гаргаж байгаа татан. Божс косметик компани нь 1998 оноос Японы Октар, Солонгосын Beauty Collagen, Францын Mekalift зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хөрөнгөлөөсөн туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Божс Монгол брендийг гаргаа аваад байна.
Дэлхийд өрсөлдөх Монгол бренд Божс Косметик компани нь дэлхийд өрсөлдөхөйц Монгол косметик брендинг Royal Seberry-г худалдаанд гаргахад бэлэн болсон байна. Уг бүтээгдэхүүн нь Монгол орны хөрсөнд ургасан чацаргааны тосыг цэвэршүүлж, тусгай технологиор гарган авсан Омега 7 болон өндөр тунтай коллаген эмгэн хумсыг агуулснараа Монгол эмэгтэйчүүдийн эмзэг мэдрэмтгий, бүх төрлийн арьсанд нэн тохиромжтой бүтээгдэхүүнийг шинээр үйлдвэрлэн гаргаснаа дуулахад таатай байна. Мөн Божс бүтээгдэхүүн нь хүйтэн тэсвэртэй хөвд ургамлыг агуулсан тул өвлийн улирал хаяанд ирж байгаа энэ цаг үед таны арьсыг хамгаалж, агарын бохирдлын эсрэг бактерийг устгаж өгснөөр арьсны даргалааг дэмжиж өгдөгөрөө давуу талтай бүтээгдэхүүн юм а. Божс нэрийн бүтээгдэхүүнийн шинэ энэхүү цуврал бүтээгдэхүүн нь 6 салбар дэлгүүр дээр худалдаалагдаж эхэлсэн байна. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат Уул Дэма имлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг, төрөв үлчирхай, шээс дамжуулах гурс, шээсний сүв, шүд, эрүүн нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус имлэг нь Солонгос Монгол 50-ааны мэрэгсэн эмчнэраар бага бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшил технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг имчилгээ оншилгоогоо явуулж байна. Дэма имлэг нь уламжлалт болон Европ имчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн имчилгээ хослуулдгаараа онцлог юм. Бүгд найрамдах 50 улсаас өргөдөж ирсэн эмч мэдрэл уюмчны оншилгоо имчилгээг олон улсын стандартын дагуу хийж гүйцэтгэж байгааг дуулгая. Та чанартай имчилгээ үйлчлэгээ хайж, харь орныг зорих шаардлагагүй болж, эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчлэгээ, найдвартай чанартай оншилгоо имчилгээ, дадлага дуршлагтай гадаад имчнараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрний нарийн мэрэгжлийн имчнараар бага бүрдүүлсэн Дэма имлгийг зорин ирэхэд хангалттай. Манай хаяг Нарны гүүрний баруун талд Алтай хотхны хойно Арат Уул Дэма имлэг. Утас 76-635-1. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чинь хүсэлтэй болсон гэсэн хэдий амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн тацаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүү амжилгээ, андулац амжилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгэдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт зэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүмүүс маань хідэн жил тамхитатсан өдөрт хідэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгөө өгдөг байна. Тиймээс би олон жил тамхитатсан эсвэл өдөрт олон ширхэг тамхитатдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойр гудал, стресс, нуруу, үе мөчний эмгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 дотод байрлаж байна. Утас 7-11-43-61. Үзэгч та бүхэн амны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Орсын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон суудлыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canada House, Тоосон House, Mac Euro Block House, Beton Carcass-тай болон бүрэн цэцэгмал House барьж үйлчилж байна. Та эдгээр House-аас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой зүслэнгийн байшингуудаа ч мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгчлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны сан хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохирын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог.
Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаус барьдаг бол Орсын албаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листен хааллагатай баркетын шалтай өрөөнүүдийн хаалга нь цэвэр модор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөгнөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Орсын албаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхыг хүсвэл гурвалжингийн гүрд аваад байрладаг Big барилгын материалын төвийн Бэзал 24 тоотод байрлаж байна. Бид хүүхдээ дөрвөн илэрлийн турш цусландаа байлгах эрүүл хөлбрийг сонгосон. Харин танах дөрвөн илэрэл яндангүй цуслан. Бидний хувьд эрүүл тайван амьдрахад нүсэр талбай байх шаардлагагүй болохоор минималист байшин сонгосон. Харин таны сонголт дөрвөн илэрэл яндангүй цуслан. Эрүүл агаард энгийн амьдрах шинчлэгдсэн өвлийн цусланг манай гэр бүл сонгосон. Харин танах дөрвөн илэрэл Яндангүй цуслан. Хүн ажиллаж хөдөлмөрлөж аз жаргалтай амьдрахад мэрэгжил боловсрол чухал боловч яг ямар мэрэгжил хаана эзэмших, ямар боловсрол хэдийн хэр цаг хугацааг зарцуулах, хэдийн хэр хөрөнгө мөнгө төлөх вэ гэдгийг илүү чухал асуулт. Олон сая төгрөг төлж, олон сар жилийг зарцуулчаад тэнд ч үзүүлгүй дипломтой хизээч хэрэг болдоггүй мэрэгжилтэй залуучууд олон байна. Үүнийг боловсрол гэж хэлэхгүй. Хүн өөр тохирсон мэрэгжлээ олж, богино хугацаанд бага зардалтайгаар эзэмших нь амьдрал идэв хэрэгтэй сонголт шийдэл биш гэж үү. Үүнийг та бидний мэдэх шугал амжилт мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төв бий болсон. Улаан амжилт сургалтын төв нь 2019 онд олон одоо чухал арга хэмжээ зохион байгуулж байна. За сургалтын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх зорилгоор 2019 онд супер азтан шалгуурлах урамшууллуудыг зардаж байна. Супер азтан урамшуул нь хөрөө сор машин За сар бүхэн одоо гар утасны азтан шалгаруулна. За нийгмийн хариуцлагаа хүрээр олон хүүхдтэй өрөө толгойсон эмэгтэй шуудад одоо гэр олох ийм одоо урамшууллуудыг бид зарлаж байна. За 2019 он бүх одоо ангас шатны сургалтанда 20-40% хөнгөлөлт за хос мэрэгчтэй болох гэсэн аянд оролцсон сурцгч нар 30-50% одоо хөнгөлтөй сургалтуудыг явуулж байна. Та бүхний Чухал амжилт сургалтын төвийн урамшуулалтаа сургалтанд хүрч байна. Монголын хамгийн том 11 жилийн туршлагатай 2016-2017-2018 оны шилдэгэн шилдэг чухал амжилт сургалтын төв мэрэгжлийн тогооч, мэрэгжлийн талх нарийн боовч, мэрэгжлийн маникюрч, мэрэгжлийн мейкап артист, мэрэгжлийн гоо засалч болон цэцэрлэгийн туслах багш, гэр ахуйн болон байгалийн цахилгаан монтажч, автын цахилгаан засварч, хийм бацхилгаан гагнуурч, оюутгийн технологич, нэгдлэн нэрв, худалдаж КАС, мөн компьютер график дизайнч, мэрэгжлийн үйлчлэл болон хүнд машин механизм операторч, хүний нөөцийн ажилтан, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн ажилтан, гар утас засварч, алтан хүний дахин зэрэг ангиудаа эсэлт авч байна. Хүнд машин механизмын операторын багш Харин Баяр байна. Та манай чухал амжилт сургалтын төвийн Scouter Coach-аа ингэж сонгосноор хавэ мэдлэг дотоод шатлалтын хөтөлбөр за хүнд машин механизмын бүтэц зохион байгуулалт за мөн симулятор дээр ажиллаж хамгийн сүүлд та практик дадлаг дээр тестик дээр гарснаар бүрэн чадварлаг оператор болон бэлтгэдэг юм аа. Манай сургалтын давуу талууд цагийн үеийн хатамжтай сургалтын орчин материалын базар 100% хангагдсан, төгсөгчдөө ажлын байр нь 100% зөөчлөдөг, сургалтын 80% дадлага дээр суурилж явагддаг, төгсөгчдөө хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны мэрэгжлийн боловсрол үнэлгээний төвийн чадамжийн гэрчилгээ олгодог юм. Ийхүү олон олон гинтийн бэлэг урамшуулал хөнгөлөлтөд суралцаж, мэдлэгтэй мэрэгжилтэй ажилтаа орлоготой болох боломжуудыг сурвалжчдийнхаа өмнөж байгаа шилдэгэн шилдэг чухал амжилт сургалтын төв та бүхнийг урьж байна. Холбогдох хуудас 94 тэгтэг 8091 86 6891 86 тэгтэг 8091 8106 8091 таны өнөөдрийн сонголт ирээдүйн тань амжилтыг тодорхойлох болно.